За, маш их баярлалаа. Тэгээд сурсан мэдсэн мэргэжлээрээ өнөөдөр төр улсдаа ерөнхийлөгчдөө үнэлүүлээд өнөөдөр Хөдөлмөрийн гарын Улаан одонгаар шагнуулаа. Тэгээд энэ бол ганцхан миний бол амжилт биш. Энэ ард манай ажлын хамт олон гэр бүл, хань тэргүүлж өгсөн ижий аам нь байгаа. Тэгээд энэ шагнал бол миний одоо эрүүл саруул өгсөн ижий аавын минь одоо шагнал юм аа гэж би бодож байна. Тэгээд маш их баяртай байна. Аа, тэгээд энэ шагналыг одоо баярыг нь хуваалцаж байгаа намайг одоо хүндэтгэж ирсэн одоо Хатаамаа садан найз нөхөд ажлын хамт олондоо маш их баярлалаа. Та бүхэндээ аз жаргал хамгийн сайн сайхныг хүсье. Анх одоо урлагийн хүн болоход одоо хамгийн том тус болсон бол манай 10 жилийн дуу хөгжим Мөнхжаргал багш манай байгаа. Тэгээд багшдаа маш их баярлалаа. Тэгээд одоо урлаг гэдэг юм сайхан дурлах хамгийн том шалтгаан бол миний аав байна. Тэгээд миний аав одоо энэ хур бороотой хамт дээрээс хөөгөө хараад байж байгаа ба. Тэгээд аавынхаа хийж бүтээх гэж зорж явсан зүйлийг одоо хүргээд хичээж явнаа. Тэгээд аавдаа маш их хайртай. Миний болон Баганатын уран бүтээлийг сонсдог сонсогч бүхэндээ маш баярлж явдаг. Та бүгдийн урмын сайхан үг одоо энэ шагналыг авахад том тус дэм болсон байгаа шүү. Та бүгдийн урмын үг ажиж бид бүхэн уран бүтээлээрээ сайхан сайхан одоо бүтээл гаргаж та бүхэндээ сонсгодог. Тэгээд энэ бол та бүгдийн сайхан сэтгэлийн гоё үгнүүд бол ингээд бас их одоо энэ одоо тий одоо энэ шагналыг авахад бас том одоо хүч зүтгэл болдог шүү гэж хэлмээр байна. Зүүн зүүнд түүчээлэх зууны мэдээлэл сонин. Цаасан болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөрчвчин. Үндэсний өдөр тутмын сонин зууны мэдээ..